Бид нар одоо энэ энерги ундаанууд. За, одоо хит их идэвхтэй сайхан ажиллах га байнгын кофе хэрэглээ эднэр чинь бас л энэ адреналины түвшин өндөрсөх аргаар цусны сахарыг бид нар зохиомлоор өндөрсөхөд тэр эрч хүчийг олж аваад байгаа байхгүй. Бид нар өглөөнөөс эхлээл те маш их өндөр, одоо маш цэвэршүүлсэн хит их чихэрлэг хоолыг идэл, тэгээ голоор нь бид нар зармиг идээд ч гэдэг юм уу, эсвэл кола угаад ч гэдэг юм уу те, ингээ нөгөө ямар ч илчилгээ тооцохгүйгээр хэрэглээд байгаад байнгын өндөр ингээл глюкозын spike буюу оргил өндөрсөөл, оргил өндөрсөөл, оргил өндөрсөөл, глюкозтой нүүрс услаг хоол идсэний дараа яадаг вэ гэхлээр нэг цагийн дараа бол оргилдоо хүрдэг. Оргилдоо хүрэх үеэс бол инсулин даавар шүүрээд тэрийг ингээ бууруулдаг. Бууруулахлаар яадаг вэ гэхлээр нөгөө бүх хаалгыг онгойлгохлоор огцом сахар ундаг. Тэр үеэс эхлээд бид нэр энергиэр асар тутал ахиал өсдөг. Нөгөө инсулины тойрог гэдэг юмд орчоод дахин дахин идэх нөхцөл болдог.